Сайн байна уу? Өнөөдөр минь. Баярлалаа танд ч өнөөдөр минь дүргээ. Сайн худалдаа авалт хийх шиг боллоо. Эднийхэн одоо хөдөлгөсөн баяр гээд одоо бүх орогоо хямдруулсан байна. Их баярлалаа тахна уу. Хүчээр эн чинь Монгол телевизээр аваад явж гээ та. Үний хувьд бол болцооны. Ерөнхийдөө бол болцооны. Ханы ямар сайн та зэтгэл хөдлөд одоо ингээд аваад хэрдэг юм болоод явж гээ та. Танд дад шаргалх үсээ тана гэв. Баярлалаа мэдэ. Баярлалаа. Хэрэглэгчийн баяр. IT Zone. Компьютерийн их дэлгүүр.